Энэ ийм л түүх энэ зун надад тохиолдсон юм. Зун дуусахаас өмнө найзтайгаа хамт салхинд гаръя гэж бодоод чанартай найдвартай гарна гээд а энэ чинь дэлгүүрээс майхан уулын пүүз, чийг нэвтрүүлдэггүй гуц гэх мэт аяны хэрэгслүүдийг аваад бид гурав хөдөлсөн юм. Бид нэлээн хэдэн цаг давхисаар нар ч бууж харанхуй боллоо. Жолоо барьж явсан Алтайгийн нойр нь хүрсэн аятай сүүмийж харагдлаа. Хатнаа ч үүнийг анзаарсан нүгэлтэй утасны газрын зураг харж байснаа. "Хүй, энд ойрхон кофе шоп байна. Хэдүүлээ сайхан кофе ууж сэргээд цаашаа явъя" гэж хэлэв. Бид гурав кофе шопоор дор бүрнээ захиалга өглөө. Сэрүүч орсон болохоор би халуун американо захиалж сэргэе гэж бодсон юм. Захиалгаа аваад бид цааш хөдлөлөө. Сайхан халуун кофегоо ууж дулаацъя гэж бодоод балгатал миний авсан кофе хөв хүйтэн байв. Бүр дотроо мөстэй байлаа. Шөнө ч болж бид зорьсон газар ирлээ. Майхнаа бариад амрахаар шийдэв. Миний гэдэс нэглийг бүрхээд хүндрэхээр болоод нэлээн зайтай газар алхлаа. Алхаад явж байтал нүдний буланд нэг л хачин зүйл сүүтэй харагдлаа. Би сонирхоод юу юм бол доо гээд гартал үхсэн хүний хогны усанд ороогоод хаясан цогцос байлаа. Би ч айх сандрах зэрэгцээд ом хомгүй майхан руугаа гүйлээ. Замд юу болсон юм бүү мэд нэг л мэдэхэд майхан дээрээ ирсэн байлаа. Энэ тухай тэр хоёрт хэлж айлгаад яах вэ гэж бодоод өөртөө үлдээхээр шийдэв. Гэтэл нэг л новшийн өмхий үнэр хаанаас ч юм хагалсаар эргэн тойрноо харсан чинь ямар ч өмхий үнэр гарах зүйл байсангүй. Хаашаа ч явсан энэ өмхий үнэр намайг дагасаар л байв. Яг л үхсэн хүний хүүр шиг үнэр. Би ч элдэн юм бодож суусаар юу ч байсан унтъя гэж шийдээд майхандаа орлоо. Майхан дотор ч тэр новшийн үнэр байсаар л байв. Өглөө болж би нөгөө хоёрт урьдчилан тохиолдсон тухайгаа хэлтэл манай хоёр хамт очиж шалгахаар боллоо. Өмхий үнэр үнэртсээр л байна. Бид гурав алхаж очиод гартал үнэхээр цогцос шиг зүйл байв. Хамгийн зоригтойгоор нь Алтайгийг онгойлгуулахаар явбал хар хогны уутанд хүн шиг боосон баахан даавуу мэтийн зүйл байв. Хэн ийм юм хийдэг юм бол доо гэж бодтол нөгөө рэпперүүдийн нэг хэсэг клипийг ашиглаад байдаг юм л байсан юм байна л дээ. Ядаж байхад олон рэпперүүд яг тэгж хийсэн болохоор яг алийг нь ингэж хаясныг мэдэхгүй байлаа. Би гэхдээ нэг зүйлийг ойлгохгүй байна. Энэ үнэхээр цогцос биш юм бол юу өмхий үнэртээд байсан байж болох уу гэж бодоод алхаж байтал араас манай хоёр "Хөөе ганаа, наад гутлын чинь уланд баасан алдсан юм шиг байна шүү гэдэг байгаа. Би ч гутлын улаа хартал үнэхээр баасан дээр гიშгсэн байсан бөгөөд сая л нэг юм энэ бүхний учрыг нь олсон юм. Энэ цагаас хойш надад тохиолдсон зүйл бусдад битгий тохиолдоосой гэж хүссэндээ би аялалд явах бүртээ нүх ухаж хүндрээд буцаагаад булдаг болсон ба. Тэнд хаясан байсан хүүр шиг хогийг хүртэл аваад явсан юм даа. Байгалийн тэргүүнд ирлээ явлаа цэвэр.